За би энэ ой нөхрөлтэй холбоотой юм ярих гэж байгаа юм л да. Энэ улсын хурлаас ой нөхрөл байгуулж болох тухай засгийн газрын шийдвэрүүч гарсан байдаг. Энэ ерөөсөө энэ орон нутгаар засаграан дээр очиж ямар ч дэмжлэг байдаг. Энэ бол ашиг юм бус байгуулах шүү дээ. Одоо тухайлбал энэ Улаанбаатар хотын энэ Чингэлтэй Сүхбаатар дүүргийн Сэлүү голын эхийг ойжуулах гэдэг нэг хэсэг хүмүүс энд мод тариал одоо явж байгаа юм л да. Би бас тэр мод тарьж байгаа хүмүүсийн нэг юм. 20 гаруй мянган мод тарьсан. Сүхбаатар дүүрэг дэмждэг үү? Гэрээг нь баталчих гэдэг үү? За тэгээ тэр ойжуулсан талбайгийн тэр ашиглалтын тэрийнх нь тэр кадастрт нь оруулж өгдөг үү? За тэгээ дээрэс нь засаг дарга нь баахан цуслангийн байр барих одоо зөвшөөрөл хэрэгүүн дээр нь олгоод байдаг. Ийм л байдалтай болцсон байл да. Энэ нөхөрлийн тухай одоо энэ ямар бодлоготой байна байгаль орчны яа. Ингээ яваад байхгүй. Хууль баталчгаа тэрнээ одоо ер нь одоо ойн хичнээн нөхөрл байна. Ямар үйл ажиллагаа хичнээн мод тариу. Юу хийж байна? Энэ ойн нөхөрлийн хуулиа боловсронгуй болох чиглэлээр одоо юу хийж байна? Энд хариулт өгөөч. Асуулт хариулт байхгүй л да одоо. Тэмчин нэмжээг үгүй л хэлчих.